Тэгэхээр эндээс хөнгө болчихд. Жохон салхилаад ах юм. Яг хаа. Салхинд хийсэн л дээ. Тэгэхээр яваад байгааз. Энэ нэг цагдаагийн газар гэж байд. Тэр нь хаана байд юм бэ? Тэ? Байгаач. Өнөөгийн зүгээр юм юм доо. За за. Видео видео яваад ингэж игээд байгаа. За за. За. За баярлалаа. Тэр мөнгө Оо за баярлалаа. Тийж байгаа. Тэгээ та хоёрыг хүмүүс ямар хуу ер нь хандлага хандах нь уу гэдээ үзүүлж байгаа байхгүй. Энэ мөнгө та хоёр ах шүү. За амжилт хүсье. Баярлалаа. байлаа. Мөнгө Оо хөнгөцнө. Наахо. яах вэ? Зүгээр яах вэ? А. Яах вэ? Таны мөнгө олсон хүний олсон шүү дээ. За. За. Аа мөнгө онгочлаа хөрхөн хэлж шүү. Хөрхөн баш шүү. Аа. Оо баярлалаа. Ах. Ах. За. Дүү нэг юм контент хийж яваамаа. Тэгээд хүмүүс нөгөө нэг мөнгө унгаачихаар аа одоо бусдад тусалж авч өгч гин үү, яаж гин гэдэг талаар нэг контент хийж яваа байхгүй юу? Тэгээд за ямар ч энэ мөнгийг танд өгчээ. За баярлалаа. Ягаад тэгэхээр та энэ мөнгийг ингээд надад зааж өгөөд та юмаа унгаачлаа гэдэг те чи юмаа унгаачлаа гэж хэллээ шүү дээ те. Сүхбаатар. Сүхбаатар руу те. За аль нутгийн юм байх? Булган. Жохон ийш чойдүүлээ машины чараас. Аа тийм тий одоо суугуул гэж ярих юм да. Уугуул булганыг суугуул юм. Одоо хизээ хэдэн жилийн өмнөөс ахуулаад энэ суурьсан байх? 2009 оноос хойш л өрсөн. За за. Нөө хөгшинтэйг бол хоёлоо идэх шүү дээ. Оо за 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 за. Та ч одоо нас хэд хүрж байгаа юм бэ? 64. Оо за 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 за. Ямар ажил хийж байгаа өмнө? Хууч худалдаанд ажиллаж байгаа л тэгэл яасан да. Аа. Хой нөгөө картны дэлгүүр мэлгүүр гэж байдаг байсан. Тийм тийм тэр Аа үед. за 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 за. За хөшин рүүгээ явж байгаа мó гэрлүүгээ? Гэрлүүгээ явж. Аа. Тэтгэвэр нь ах хэдэн төгрөгөө ер нь? Нөө шалахгүй шүү дээ 680 л авдаг шүү дээ. Яаж энэ сарын ер нь юм үнд нь хурж ийн баг. Гэхдээ яах вэ тэгэл нэг юм анжуу манжуул хүрнэ дээ. Та ер нь ингээ хүн амт юм унгаавал ингээл өө тэр ингээ унгаачлаа энэ тэрэ гэл ингээ хилчдэг юм байна те. Дүүтэй сая нилээ олон хүмүүс таарлаа л да. Бүр ингээд намайг унгаахад ингээд бүр нүүрэн дээр нь баг ирж наалдлаа. Тэгсэн хэлэхгүй шүү. Хүмүүс ч бас сайтай муутай бас олон л янз байх юм да тийм ээ. Одоо ч тийм нийгмийг мэд дагаа тийм болчдөг юм байгаа ч тий. За за. Ямар ч байсан мундаг байлаа. Тэгээд За одоо болно. Нэг зүгээр зүгээр. 2 3 4 5 6 7 8 9 10. За ингээд 100 сая төгрөгийг танд Mr. Pelican гээд манай Facebook хуудаснаас өгчөж байгаамаа. За. Тэгээд ийм сайхан сэтгэлтэй одоо хүмүүс олон олон байх болтугай. Тэгээд За баярлалаа. Сүхбаатар ах маань ямар ч байсан мундаг хүн юм. Тэгээд 100 сая төгрөгөөрөө гэртээ одоо хөгшин дээрээ юу авч чий гэж бодож байна та. Наатан маатан болох гэж явах чи энэ ч одоо их хэрэг болно шүү дээ. За ёстой баярлалаа тийм. Цалин буугаагүй байх тийм юмтай болно гэдэг чи ёстой их баярлалаа. Аа. Жигтэй хийх баярлалаа. За ахын дүүгийнхаа цаашдынх нь ажилд жигтэй өндөр амжилт хүсье. Амьдрал чад жаргал сайн сайхныг хүсье да ахын. За за. За ах нууцшвал төрөвчөндөө хэдэн төгрөгтэй явсан бэ? Төрөвчөндөө юу? Тий. Нэг таксины өмнө тэл явна шүү дээ. Аа за. Эндээсээ такси барьж дэшээ явд юм уу? Тэгдэг ахын. Аа за. Хэдэн төгрөгөөр такси барьдаг юм? 2500-аар. 2500. Мм. За ямар ч байсан Сүхбаатар ахтай ингээ баярлалаа. Тэгээд манайхан ингээ манай пэйж хуудсанд лайк дараарай. Бид бүхэн ингээ өнөөдөр ямар ч байсан хүний сайхан сэтгэл ингээ те байгаа шүү гэдгийг баталлаа шүү залуучуудаа. За баярлалаа. За баярлалаа. За.